За, явж байгаа. За. Өнөөдөр Амарлингийн төрсөн өдөр. Ширээ засалт гэр мөр нь айгүй гоё байна. Энэ Амарлин охин нэг нас хүрч байна. Ийм гоё хоон бэлдсэн байна. Миний охиныг хараад гараад тэр гоё. Ийм гоё ширээн торт мартыг хараач дээ тэр гоё тарт, cupcake. Бялууг нь хараад байгаарай. Вау. Вау, Амарлин дэлгээд харуулъя. Дэлгээд харуулъя. Аа, дэлгэхээр нэг юм байна. Миний анхны төрсөн өдрийн баярт хүрэлцэн нөө дотор гоё шоколад, chocolate тэй юм байна. Ёстой гоё ширээ зассан байна. Ширээ сараа байна. <gasps> Эднийх ийм гоё эднийд орж ирээг уц энэ цаамаа энэ gamer компьютер авсан биш шүү дээ. Ёстой нэрээ. За, энэ ширээг хараад байгаарай тэр. Вау. За, одоо Пицца, салат. Одоо энэ Амарлин хараарай. Яриач палаж. Манайхаа ингэ Амарлингийнхаа төрсөн өдөр төлөвлөсөн ирсэн байна. Би бол Оо, ийм олон олон байгаа мó? Тэр дээр биш. Аа, за. Зөндөө олон happy birthday малгайтай юм байна. Ананд юу вэ? Ананд маань ингээд дүүгийнх нь дүүтэй болсны өдөр нь. Дүүтэй болоод нэг нас нэг жил өнгөрлөө. Сэтгэл ямар байна, Анандаа? Гоё. Ярьж байгаа сте. За, манай төрсөн өдрийн эзэн энэ палаж малажийг нь хараад байгаарай. Янз. Вау, энэ хормой мормойг нь. Ваа наа нэг настай өгч ийм нялх байдаг билүү? Тэр миний охин бас ийм халзан байсан шүү дээ. Hello. Hi. Миний охин бас ийм халзан байсан. Тэ, миний охин тэгж байгаад хоёр настай болсон чинь жоох бүстэй болсон шүү дээ. Зураг авах чинь зургийн үлэл зөөлөө нэг. Ваа. Тэр гоё охин юм аа. Хаана байгаа юм? Наалах юм уу? За, энийгээрээ. За, дараагийн зочид ирсэн байна. Одоо Амарлингийн өвөө эмээ л ирэх дутуу байна даа. Манай Умбар. Умбар. За, дараагийн зочид. Шээ твэгч хоёр тэр шинэ нэгийн дүү гинэ цагаан малгайтай. За, төрсөн өдрийн лаагаа үлээх чинь. Ямар Хинэ бичлэг хэлдэг. Я миний утас тэнд байгаа. Аваач гэсэн. Ананда. За, явуулчих явуулчих. А, марлаа дууллаа шүү. Нэг, хоёрын, гурваа, и. Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday to Amirlan. Happy birthday to you. За, нэг. Дараа жил яг үлээ. За, миний охин бэлгээ өгч чинь. Яг энэ ажил хийж явж байна. За, Анака өгөр. Анда. За, би бэлгээ. Ээж хүн мөнгөний янзалцах тэр дотор. Тэнэлгч. Палаажны. Тэр тэнэлгээд ээж. За, амарлаа. Амарлаа. За, анаагийнх нь төрсөн өдрийн бэлэг. За, энэ. Ваа, яана уучлаарай миний охин. Энийг аваарай. Биш. Өмөө бэлэг өгч. Амарлаа юу вэ бамбараа. Эмээгийнх нь бамбарууш. За за. Оо, тэр л гоё байна. Оо, тэр нь гоё байна гэж. За. Оо, ямар гоё юм бэ наадах чинь. За маа. Амарлаа том болоорой. За. Сүрхий мийсэндээ хүү ойлгож юм. Гайхаад хараад байна. Манай охин хараад байгаа.. Тэнд Анандаас бэлэг аваад байгаа. Марлаа бэлгийн үйл ажиллагаа дуусаагүй л байна. За, явлаа. Дараагийн зочид ирж байна одоо. Бид нарын явах ээлж боллоо. Баяртай, Ананд. Явъя те, миний ахин. Явъя. Манайхан дургүй байгаад байна. Яасан?